Багшаа, би ус уух уу, juice уух уу? Ус уу. За, багш. Багш, юу уух вэ? Бүгдийг нойлоод ууч. За. Аваа. Жаах юм зам цангаад болдгоо. Тараг уухгүй шээ. За. Аваа, ахад үлсээд байна. Тараг идэхгүй юу? Аваа, өөдөөд байна. Тараг өрөхгүй юу? Яа, шумуул хацчлаа. Тараг дөрөх. Энэ таргийг хараад идээсэй. Чамаас нэг юм асууя заа юу. Хариулвал чи толгойлогч бол заа юу. Болж байна. Ойроо нэг амтан орсон, юу орсон? Чон нохой. Ойгоос нэг амтан гарлаа, юу гарсан? Баавга нөгөө нохой чинь. Ээ. Болоо, би толгойлогч. За, тэгээ тэг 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 тэг. Зохиомл дуу дуулчих уу? Тийш чи одоо ямар дуу байдгийг аа? Зохиомл. Гэхдээ зохиомл дуу гэдэг чинь ямар учиртай байдгийг? Нөө нэг зохиогч байхгүй. Аа? Зохиогч нь байхгүй. Зохиогч нь хайцсан. Мэдгүй. Хүмүүс тэгсэн байж дуулаа л гэдэг. Тэгсэн байж зохиомл. Зохиогч нь хайцсан. Бүүм. Зохиогч нь ерөөсөө бүр аа байхгүй гэж юу? Зохиомл ер нь байхгүй. Энэ чинь аимшигын дуу дуулах гэдэг байна үгүй юм чинь аа? Оош! Тэр сарн туяа хаа байна? Гол дээр юм угааж байгаа. Тэр модон дотор үхснээ самар төмжөөдөг навш шүү дээ. Ямар төрлийн авшаа? А? Энд юу нэрч чинь ой? Чи гамбир шарсан юм уу? Үхэл өнөртөхгүй байна уу? Оо, үхэлтэй гамбир өнөрч. Оо, нэр гамбир байсан. Айгуу гой цоо шин цэнхэр өнгөтэй гурван дугуйтай мотоцикл унтсан явж илэн штэ. Сиг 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 сиг. Сиг унтсан унлаа штэ. Гүй хөрлөгийн аав нь айгуу баян байхгүй юу да. Өр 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 өр. Туранхай ирч чи айгуу гой шөрмөслөг байдаг гэж ш. Сүрье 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 сүрье. Намайг чи минь сананда, надгүй чи минь даранда. Нэг л өөр болоод байгаа юм та. Намайг чи минь сананда, надгүй чи минь даранда. За, зохиолын тодорхой өмтэй суух юм байна.